эрсдэл бий. Энэ эрсдлийг хохирол багтай давхад дэмжлэг үзүүлсэн ажлыг нийслэлийн Монгол Ардын намын хороо гаргалаа. Онцгой хөдөлгөөний албаны мэдээлснээр 18 аймгийн 50 гаруй сум цагаан завдтай, 100 гаруй сум цагаан задруухан нөхцөл байдалтай байгаа. Нийт нутгаар 10-аас 40 см цас ороод байна. За ийм хүнд нөхцөлд орсон малчдад нийслэлийн иргэд туслах аяныг эхлүүллээ. Онцгой байдлын комиссийн хуралдаан дээр танилцуулж байгаа мэдээс эсвэл зарим хөрөнгө мөнгөнд одоо шийдэгдэхгүй улмаас за энэ төлөвөнд тусгагдсан ажлууд маань явж чадахгүй байгаа гэдгийг бол одоо албаны хүн хэлсэн. Тэгэхээр энэ одоо дутагдж байгаа хөрөнгө мөнгийг бол манай иргэд нийслэлийн маань тэр дундаа нийслэлийн маань иргэд одоо энэ хөдөлгөөний өрнүүлж энд одоо оролцохыг бол бид нэр уриалж байгаа. Өвлийн сар зудтаа болвол бэлтгэсэн өвс тэжээлээр давах боломжтой. Харин нөөцлсөн өвс тэжээл дуусахдаа зэрэгцэн хахирган хавар ирнэ. Малчтын хувьд хаврыг давах хамгийн хэцүү гэдгийг хэлдэг. Өөрөөр хэлбэл хүндхэн хавар малчтыг хүлээж өгнө. Хөдөө хамаатан садангүй тандгүй хөнгүү гэж хүн хотод байхгүй. Ийм ч араас хотод байгаа иргэд ийм үед нь одоо туслахын зүйтэйгээд бид нар одоо сайн үсээ айна өргөжлүүлж таавханд хандж байгаамаа. Дан ганц иргэд гэхээс илүүтэй аймагуудын нутгийн зөвлөл энэ асуудалд анхаарлаа хандуулах ёстойг санууллаа. Хандивын тусламжийг хэрхэн зохион байгуулах, цаашлаад мөнгөн тусламжийг ямар дансанд байршуулгаа онцгой байдлын ерөнхий газартаа хилэлцэж тогтохруулсан байна.